харьяасмаар өгөлдөг дэлхийн өнцөг буланбарт ажиллаж амьдарч буй нутгийн хүн бүрдээ ардын өслийн 104 жил, улс аймаг үүсгэн байгуулагчдын 100 жил, тариалан сум үүсгэн байгуулагчдын 100 жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлж, харьяалаг байгуулагчдын 40 жилийн баярын мэндийг халуун батнаар хүргье. 1985 он харьяасан нэртэйгээр Ядан үүсгэн байгуулагч эхэлсэн энэхүү төв хугацаа тариалан сумын харьяаг баг болон орсонч түүхэн тод мөр бүхий ахын онжийг хүйж өнөөдрийн хөгжил дэвшлийн үндэс суурийг тавьсан билээ. Энэхүү бүс бүтгийн суурь хөгжил нь улсын хэмжээнд ач холбогдол төжөөний ачаалал өөрийнхөө 15 аймгийн хамт байлгаар өөрийнхөө төжөөний томоохон үйлдвэрийг 2080 гаруй газар Усхата газар тариалангийг өсгөж 32 бүлгийн боровичийг айлдсаар эцгийн гэрмээр жил 2 удаагийн урагшаа үчиг өндөр ашиг гадар тариалангийн тогтцоо зэрэг бүтээн байгуулалтаас ихтэй бүжигний хоригдуулын улмаас мадачхан зарим самбар буурсан ч өндөр өнөөдөр гадар тариалангийн салбар дахин сэргэж иргэдийн хөрөлтийн итгэж найдвар болж байна. Энэ бүхэн нутгийн болон сэтгэл хөдлөл эвнэт хөдөлмөрч иргэдийн өвдөв юм. Өнөөдөр харьяагийн ард иргэд өөрийн бай хас бусад ястны угсаатын ахын дүүстэйгээр эвнийг ишимхэн өөрийн холбоо ордор мөстэйгээр бүлгийн төлөө хамтдаа ажиллан амрын суулгаж байна. Тариалан сумын хөгжил дэвшил харьяагийн бүтээн байгуулалт олон жилийн хамтдаа бий болгосон нийгмийн итгэл өргөмжлөлт ахмад төлөвлөрч олон өрөмбөлтөйч спортын албатай шимийн хөгжил залуус та бүхэндээ талархал гэдгийг чин сэтгэлийн хөдөлгөөн үзүүлээ. Бүгд 40 жилийн өмнө өнөөдөр ахын дүүс хандлаг өчигдөр болон нэгэн дор цуглах баяр цэнгэл нэгдэж бахал түүх өтгөчтэй чаглаж юм. Ойд амжилттай зохион байгуулахад сэтгэл гаргах хүч хөдөлмөр хөрөнгөсөлгөөр хөгжиж үзсэн нийт ард иргэд аж ахуйн нэгжүүд хамт олон тав хүндээ тариалан сумын нийт ард иргэдийн өмнөөс хадгалж байгаа хэлбэрээр өнөөгийн хөгжлийн суурийг тавьж бүтээн байгуулалтанд оролцож ирсэн үеийн удирдлага төрийн албаар малчид тариалан түүхийг өргөжүүлэн авч яваа шин залуугийн ахмад ажилтан бүтээл ажилтан амжилт төрийн дэвших зүрхөө төрөлх нутаг харьяалаг маань улам хөгжин батж нийгмийн амьдрал ахуй өдрөөс өдөрт бэшиг өндөр төрийн сүлдээр өргөн заяа бишээ 30 жилийн үед ажиллагааг одоо ясаар нэснийг бүдгийа.